Bu лазерин диск буюу оптик диск. Хоёр төрлийн оптик диск байдаг. CD ба DVD. Оптик диск дээр мэдээлэл спирал хэлбэрийн ганц замаар бичигдэн, лазерин гэрэл эргэлдэж байгаа дискийн гадаргад тусахд ойсон гэрлийн хүчин туссан замын хэсгийн төлөвөөс шалтгаалж тэг ба нэг утга авна. Жирийн CD-ROM ба DVD-ROM төхөөрөмжийг ашиглан CD ба DVD дээр бичиж болохгүй. Үүний тулд дахин бичдэг, дарж бичдэг төхөөрөмж хэрэгтэй. Ийм төхөөрөмж нь диск руу бичих явцдаа гадаргуугийн хэсгийн ойлгох чадварыг өөрчлөх боломжтой тийм хүчтэй лазертай байдаг.